Монгол улсын хүн амын дундах хавдрын өвчллийн 1-дүгээр дэлгэний хорт хавдар хэвээр байгаа бол 2-дугаарт ходоодны хорт хавдар, 3-дугаарт умаа үзүүний хорт хавдар зөнгөлөн тохиолдож байна. Зөвөнтө холбоотойгоор хавдар судлалын үндэсний төв эрүүл мэндийн яамнаас дэлгэний хорт хавдрын эсрэг үндэсний хэмжээний томоохон ажлуудыг 2017 онд хийсний дотор хавдар судлалын үндэсний төв дэлгэний вирусын гаралтай хорт хавдрын эрт илрүүлгийн ажилд стратеги боловсруулан ажилласан нь тодорхой үр дүнд хүрсэн байна. За тиймээс ирэх онд тус эмнэлэг ходоодны хорт хавдрын эрт илрүүлэгт анхаарч ажиллахаар төлөвлөж байгааг айллаа. Бахан тэр 2018 оныг манай хавдар судлалын үндэсний төвөөс ходоодны хавдрын эрт илрүүлэгт чиглүүлэн ажиллахаар бодлого төлөвлөлтөндөө оруулаад ажиллаж байгаа. Мессеж өгөх вэ гэхээр үндэсний хэмжээнд явж байгаа эрт илрүүлэгт хамрагдахыг бид уриалмаар байдаг. Эрт илрүүлгийг бид зарлаад байдаг. Олон нийтийн сүлжээгээрээ, нийгмийн эрүүл мэндийн мэдээлэлээрээ явуулаад байдаг. Эрт илрүүлэгтэй хамрагддаггүй нэг дутагдал байгаад байдаг. Хүн амын дунд жилээс жилд нэмэгдэж байгаа хорт хавдраас урьдчилан сэргийлэхийн тулд хавдар тус бүрт чиглэсэн наривчлсан зөвлөгөө байдгүй. За тиймээс энэ төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлэх хамгийн үр дүнтэй арга нь эрт илрүүлэг гэж дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрсөн байна. За үүнийг ард иргэч гэсэн ойлгож хавдрын эрт илрүүлгийн шинжилгээг жилдээ нэг удаа тогтмол өгч байх нь чухал гэсэн юм а. За учир нь манай улсын иргэдийн тухайд эрт илрүүлгийг нэг их оошоодгүй гэсэн хавдрын 2-оос 4-р шатанд оншлогдох байдал түгээмэл хിവэр байсаар байгаа юм байна.